Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 6 сарын 10-ны өдөр дугаар 164 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын ардын цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7 дахь заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгон Тулгар төрийн 2230 жил их Монгол улс байгуулагдсны 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан барилга архитектурын салбарыг хөгжүүлэхэд оруулсан хувь нэрийг үнэлж шинжлэх ухааны технологийн их сургуулийн зөвлөх профессор шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн Далайгийн Дашчамц хүн ардын эрүүл мэндийг авран хамгаалах болон эрүүл мэндийн салбарын дээд мэрэгжилтэн бэлтгэх үйлсэд оруулсан хувь нэмрийг үнэлж ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн багш эрүүлийг хамгаалахын гавьяад ажилтан Цэрэн хүүгийн лавгсуур нарт ардын багш цол тус хүртээсүгэ зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга Далайгийн Дашчамц Цэрэг хүүгийн лавгсур Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 6 сарын 4-ний өдөр дугаар 153 Төрийн ордон Улаанбаатар хот Монгол улсын гавьяад цол хүртээх тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7 дахь заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус үндэслэн зарлиг болгон Тулгар төрийн 2230 жил их Монгол улс байгуулагдсны 815 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 110 жил ардын хувьсгалын 100 жил ардчилсан хувьсгалын 32 жилийн ог тохиолдуулан аж үйлдвэр боловсрол соёл урлаг спорт эрүүл мэнд шинжлэх ухаан эрчим хүч мал аж ахуй төрийн байгууллагад олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэрвэх хүмүүст Монгол улсын гавьяад цол хүртээсүгэ гавьяад багш цолоор Содномын алтан цэцэг ерөнхий боловсролын глобал их оюун дунд сургуулийн багш гавьяад багш цолоор Хуушааны Баавга Монголын скаутын холбооны хүндэт ерөнхийлөгч гавьяад багш цолоор Сономын Баатар сан их сургуулийн удирдах зөвлөлийн дарга гавьяад багш цолоор Барамсайн Бадамханд Баян Хонгор аймгийн 3 дугаар цэцэрлэгийн Ахмад багш гавьяад багш цолоор Жамблын Балхаажуу Увс аймгийн Улаангом сумын ерөнхий боловсролын сургуулийн Ахмад багш
Гавьяд багшлалаар Балдан доржийн Батлавг нийслэлийн ерөнхий боловсролын 48 дахь сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Содном Пунцгийн Гомбод орж нийслэлийн ерөнхий боловсролын 25 дахь сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Вандын Должин нийслэлийн ерөнхий боловсролын 93 дахь сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Бэмб доржийн Онхон Инх орчлон дээд сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Балжирын Сандаг дорж Дорнод аймгийн Хэрлэн сумын ерөнхий боловсролын сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Цэрэн Тогтхын Саран Туяа Дорнод аймгийн Хэрлэн сумын 2 дугаар сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Гочоогийн Түнтгэр Баянгар аймгийн ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Сэндийн Уран чимэг ерөнхий боловсролын төгс дэлгэрэх сургуулийн багш. Гавьяд багшлалаар Рэгзээгийн цэцэг жаргал Баянзүрх дүүргийн хувийн хвшлийн цэцэрлэгүүдийн холбооны зөвлөх багш. Гавьяд багшлалаар Чойдгийн Чимгээ нийслэлийн ерөнхий боловсролын 33 дугаар дунд сургуулийн сургалтын албаны менежер. Гавьяд багшлалаар Ойдвын Чинлүү Дорногов аймгийн ерөнхий боловсролын 1 дугаар сургуулийн Ахмад багш. Гавьяд багшлалаар Гомбос өрнгийн Инх тайван шинжлэх ухааны технологийн сургуулийн багш. Гавьяд багшлалаар Хүрлбаатрын Эрхэн баяр Дундгов аймгийн Хул сумын ерөнхий боловсролын сургуулийн багш. Шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн цолоор Санжаагийн байгаль сайхан Улаанбаатар их сургуулийн захирал. Шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн цолоор Чойдны Зэгима Монгол улсын Эрдмийн их сургуулийн захирал зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2021 оны 6 сарын 2-ны өдөр дугаар 137 төрийн ордон
Улаанбаатар хот. Монгол улсын төрийн од медалаар шагнах тухай. Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7 дахь заалт. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн зарлиг болгох нь. Тулгар зураг 2230 жил. Их Монгол улс байгуулагдсны 815 жил. Үндэсний эрх чөлөө, тусгаар тогтнолоос сэргээн мандуусны 110 жил. Ардын хувьсгалын 100 жил. Ардчилсан хувьсгалын 32 жилийн тохиолдуулан эрхэлсэн ажилдаан олон жил үр бүтээлтэй ажилласан дараах нэр бүхэн хүмүүсийг Монгол улсын төвийн од медалаар шагнан сугай. Хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор Эрхэм баярын болормаа химийн боловсролын төвийн тэргүүн хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор чулууны буян тогтох нийслэлийн хаан улдурын 19-р орооны ахмад настан хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор Дашнимын лавгжуу Булган аймгийн Булган сумын ерөнхий боловсролын сургуулийн ахмад багш хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор Алисагийн мөнх цэцэг нийслэлийн ерөнхий боловсролын Эрдмийн ундраа зохицлын сургуулийн багш хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор аюур заны норжмаа нийслэлийн ерөнхий боловсролын 133 дугаар сургуулийн багш хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор Чимдийн ядмаа Говьалтай аймгийн 9 бүлэг сумын ерөнхий боловсролын сургуулийн ахмад багш хөдөлмөрийн говийн улаан төвийн одонгоор Зундын инх туяа Төмөр замын дэд сургуулийн ахмад багш Алтан гац одонгоор Цэрэм балжтын норжмаа нийслэлийн ерөнхий боловсролын 25 дугаар сургуулийн багш зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Эрхэм багш нараа төрийн дээд цол шагнал хүртгсэдэ. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлын хүндрэлтэй нөхцөлд хүүхэд багчууд оюутан сурагчдын сургалтын үйл ажиллагааг тасалдуулгүй шинээр үүссэн нөхцөлд зохицуулан зайны сургалтыг зохион байгуулах шаардлага үүссэн билээ. Энэ үүргийг Монголын багш сурган хүмүүлэгчид хангалттай биелүүлж чадлаа. Захим сургалт, зайны сургалтын технологийн дэвшлийг боловсролын салбарт шинэ боломж хэлбэрээр байгааг илтгэн харуулсан ийм хүндхэн 2 жил болж өнгөрлөө. Цааш захим сургалтыг улам боловсронгуй болгож, танхимын сургалтаа уялдуулах нь хүүдний улирал урттай Монгол орны нөхцөлд бяцхан иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах, боловсролыг чанартай болгох нэгэн шийдэл байх юм а. Монголын ирээдүй болсон хүүхд агчдыг боловсролтой нийгэмд бэлтгэгдсэн иргэд болгон төлөвшүүлэх амаргүй албыг олон жилийн туршид
үр бүтээлтэй хашиж амжилт гаргасан багш нарт хамт олон яам сургуулиудаас нь ирүүлсэн тодорхойлтыг баримтлан төрийн дээд цол одонгоор өнөөдөр шагналаа. Шагнагчдын дунд онцлон дурдах учиртай хүмүүсээс байна. Эрүүл мэнд боловсролын салбарт 1975 оноос хойш багш, их эмч, аспирант, тэнхимээ эрхлэгч, захирал гээд бүхий л албанд хүчин зүтгэж анагаах ухааны эрдэм боловсролыг мянган эмч мэрэгчлэтнүүдэд түгээж 46 дахь жилдээ ажиллаж байгаа эрүүлийг хамгаалахын гавьяат ажилчин анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн зөвлөх профессор Цэрэнхүүгийн лавгсөрөн олон 10 ном сурах бичиг эрдэм шинжилгээний бүтээл төөрөж олон чухал барилгын зураг төсөл болон үйлдвэрлэлийн төслүүдийг гүйцэтгэн хэрэгжүүлж Монгол улсад барилгын инженер мэрэгчлэтнүүдийг бэлдэх сурах үйлсэд нийтдээ 47 жил зүтгэсэн шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн шинжлэх ухааны техникийн их сургуулийн зөвлөх профессор, барилгын инженер, геотехникч, академич, шинжлэх ухааны доктор профессор Далайн Дашчимц нарт ардын багш цол хүртээлээ. Танд баяр хүргье. Та бүхний Монголын боловсролын салбар, эрдэм судлал, мэрэгжлийн боловсон хүчнийг бэлтгэхэд оруулсан орлуулшгүй хувь нэмэрт гүнээ талархал хүргэж дахин баяр хүргье. 1970 оноос хойш бага ангийн багшаар тасралтгүй 50 жил ажилласан Содномын алтан цэцэгт мөн Монгол улсын гавьяат багш цол хүртээлээ. 70 оноос хойш бага ангийн салбар ангийн багшаар тасралтгүй 50 жил ажилласан гэж онцолж байгаа юм шүү. Та хэвлэлийнхэндээ харилцсан. Босоо хэвлэлийнхэндээ мэдлж 50 жил гэж. Мөн цэцэрлэгийн багшаар насаараа ажилласан Барамсан Бадам ханд багшид гавьяат цол хүртээлээ. Насаараа цэцэрлэгийн багш ажилласан. Сургуулийн өмнөх болон бага ангийн сургалт ирээдүйн иргэний хүмүүжил төлөвшлийн суур зөв дадал зуршлыг суулгадаг чухал үе гэж энэ эрдэмтэд үздэг. Ийм чухал ажлыг олон жил үр бүтээлтэй гүйцэтгэж олон мянган шав нарыг хүмүүжүүлсэн хоёр багштай халуун баяр хүргэж чин сэтгэлийн талархлыг дахин илэрхийлье. Хүүхдийн төлөөх төрийн болон төрийн бус байгууллагууд олон улсын хүүхдийн туслан зэрэгт 1984 оноос хойш тасралтгүй үр бүтээлтэй ажилласан хуушааны Баавга багшид бас Монгол улсын гавьяат цол өгч байна. Танд баяр хүргье. 1984 оноос хойш ажилласан гэж тодтогдож байна. Хүүхдийн эрхийг хамгаалах албан бус сургалт, соёл, хүүхэд харах үйлчилгээний чиглэлээрх төрийн бодлогыг боловсруулах, сурагч багчуудын амралтыг зохион байгуулах, сурах үйлсэд Баавга багшийн үлэмж дадлаг дуршлаг хуримтлуулсан хүүхдийн байгууллагад өөрийгөө зориулсан хүн гэж таныг бас онцолж байгаа юм шүү. Эрхэм багш нараа, боловсролын салбарын манлайлагч гавьшгаачдыг тусгайлан шагнаж цол тэмдгийг гардуулж байгаа нь та бүхэнд нийт иргэдийнхээ өмнөөс хүндэтгэл илэрхийлж талархал дэвшүүлж байгаа ийм хэрэг юм шүү гэж ойлгоорой. Монгол хүн бүрийн амьдралын салшгүй, зайлшгүй хэрэгцээ бол боловсрол юм а. Нийгэм хүн бүр өөрийн хийх ёстой гүйцэтгэх ажил үйлсээ олох, түүгээрээ амьдралаа залгуулах, эхийг хийж бүтээхэд нь боловсрол тусалдаг. Ийм чухал ажлыг олон жил шантралгүй, тууштай хашиж, үр бүтээл гаргаж олон мянган шав төрүүлсэн та бүхэнд дахин талархал илэрхийлье. Аз хиймэр амжилт бүтээлийн дээдийг бас өрөөё. Мөнх тэнгэрийн хүчин дор Монголын багш нарын маань алдар бадардугаа. Монгол улсын төрийн дуулал. Төр төмөндөө өнсүүлж байгаадаа мэдээж баяртай байна. Монгол улсын эрүүл мэнд, боловсрол, дээд боловсрол, шинжлэх ухаан, анагаах ухааны салбарт
олон сайхан хүмүүсүүдтэй олон жил хамтарч ажиллаж байлаа. Өнөөдөр тэр он жилүүдийг би эргэж бас өөрөө ирэхгүй бодогдож байна. Эрдэмт ухаант хүмүүс багш нараасаа ном эрдмийн охийг хүртлээ бүтээгч алдартай сайхан хүмүүсүүдтэй олон жил сайхан ажиллалаа. Үе үеийн одоо шав нарыг төрүүлэхэд тэднийг хөтлж сайн хүн болгоход бас хичээж ажиллаа. Ингээд ямар ч байсан энэ ажлыг үнэлүүлэхэд хамтарч ажилласан үе үеийн эрдэмт багш нар, үеийнхийнхэн шав нартаа талархаж байна. Монгол орны өнцөг улам бүрт ажиллаж байгаа монголчуудын эрүүл мэндийн төлөө зүтгэж ажиллаж байгаа эмч, сувлагч, эрүүл мэндийн мэрэгжилтнүүд бүх хүмүүсүүдэд энэ баяраа хуваалцаж байгаадаа би их баяртай байна. За ингээд төгсгөлд нь хүнд итгэл хүлээлгэж чадвал, хүнд урам хайрлаж чадвал, хүнд итгэж чадвал маш их бүтээгчид биднийг тойрон хамт ажиллаж хөдөлмөрлөж байдгийн байна гэдгийг би энэ өнгөрсөн он жилүүдээс олж харлаа. За ингээд миний одоо Монголын ерөнхий улс хурлын сургуульд хийсэн шинжилгээг тухайлбал ахлах дунд сургуулийн бүтэцгэв шинж 6 настай хүүхдийг сургалтанд хамруулах, Монголын ерөнхий улс хурлын сургуулийн тогтолцоог 12 жилд шилжүүлэх энэ санаатлагыг гаргаж Монголд анхны ирээдүйн цогцлбор гэдгийг байгуулсан. Энийг мань үнэлж одоо ингээд Монгол улсын гавьяа тогтцоолоор олгосонд одоо үнэхээр гүн талархал илэрхийлж байна. Хамгийн гол нь надыг дэмжиж байсан миний дүүнер, хань, үр хүүхэд ирээдүйн цогцлбороор овоглогдсон мянган төгсөгчд, тэнд хамтран ажиллаж байсан багш нар одоо бол баярлалаа. Та бүхний минь буян заяах нөгөө талаас нутгийн ард түмэндээ бол баярлж байна. За өнөөдөр маш их баяртай байна. Тэр засаг хэрэглэгчээс энэ Монгол улсын гавьяат багш гэдэг эрхэм гүндэт цолыг авсанд их баярлаж байна. Аав ээж, хань ижил өр хөөхд ачаа нарт маш их баярлалаа. Би Улаангийн Улаангом хотын Алтан гад содонд улсын тэргүүний цогцлбор 1-р сургуульд 40 жил тасралтгүй ажиллаад энэ эрхэм гүндэт цолыг хүртэж байгаа маань. Надад ажиллах хугацаанд сурч төгссөн олон арвын шав нартай их баярлалаа. Энэ шав нарын минь л хийж үтээсэн энэ үнэт хөдөлмөр, урлаг, спорт төрд үнэлүүлсэн тэдний үнэлэмж надад одоо ийм хүн эрхэм гүндэт цол тэмдэг болж ирсэнд шав нартай маш их баярлаж байна. Энд чагнал хүлээж авлаа. Энэ бол одоо сурч байсан бүх сургуулиуд Төв аймгийн Дэлгэр хаан сумын сургуулиас эхлээд улсын их сургууль, хүртэл төгссөн сургуулийнхаа хамт олон энэ чагналаа хамааруулж байна. Мөн хэдэн 10 жил ажилласан боловсролын их сургуулийнхаа хамт олон энэ чагналаа бас хамааруулж байна. За эцэг их өөр хүүхдүүд, хань ижил, ах дүү нар, одоо найз нөхдүүд. За олон жилийн одоо миний лекцийг сонссон бомгороо оюутнуудаа энэ одоо шагналаа хамааруулж байна. За манай ихтэй сургууль, манай боловсрол улам их хөгжиж дэлхийн дахны төвчөнд одоо бүрэн гэдэгт итгэлтэй байна. Их баярлалаа. Би ер нь нийтдээ 60 гаруй жил ажилласан. За тэгээ багшийн ажиллагааг бол юу яасаа 55 жил багшийн ажил хийсэн юм аа. За энэс ихтэй сургуулиуд бол 50 гаруй жил, 53-4 жил ажиллалаа. Одоо энэ одоо хугацаанд өөрийнхөө одоо хөдөлмөр зүтгэлийг бас ажиллаж байлаа. За тэгээд одоо 70 гаруй ном өгүүлэл өөд бичиж олон нийтийн хүртэл болгосон. Үүний дотор дунд сургуулийн 7, 8, 9-р ангийн түүхийн сурагчдыг одоо олон жил бичиж хүүхдүүд багш нарт одоо тусалж байсан гэж би өөрөө ойлгодог юм аа. За
гэх мэтлэнгийн одоо ном ичих гэж бас одоо зөндөө жил оролдлоо. Одоо тэгээд тэрний үр дүнд билээ юм бас гаргасан да. Тэр маань олон дүмэнд бас тус болсон байх л гэж итгэж явах юм да. Тэгээд энэ төрийн өндөр шагнал авсандаа би язгааргүй их баяртай байна.